Бутган байнгын орооны санал түгэлтийг улсын их хурлын эрхэм гишүүн бат зүхийн сарын чимэг танилцуулна. Энд дээр турж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын тухай хуулийн 17-р зүйлийн 17-гийн 3-ын 5, 8-р зүйлийн 8-ын 1-ийн 7-р заалт 26-р зүйлийн 26-гийн 4-р хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 1-р хэсэгт заасныг тус тус үндэслэн инновац цахим бодлогын байнгын орооны дарга нэр дэвшүүлэх тухай асуудлыг тус байнгын хороо 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн учирлын Улсын хурлд сонгогдсон ажилсан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг харгалзан инновац цахим бодлогын байнгын орооны дарга нэр дэвшүүлсэн тухай Улсын хурлд дах Монгол Ардын намын бүлгийн саналыг Улсын хурлд дах Монгол Ардын намын бүлгийн дэд дарга Улсын хурлын гишүүн Булган Туяа танилцуулсан. Улсын хурлын гишүүн учрал нь 2007 онд их засаг олон улсын их сургуулийг эрхцүүлж Монгол улсын боловсролын их сургуулийг түүхч 2010 онд Их Британий Бакенхамын их сургууль, Лимконгвингийн их сургуулийг бизнесийн удирдлагын мэрэгчлэр суралцаж төгссөн. Эрхцүүлч бизнесийн удирдлагын мэрэгчлэлтэй түүхийн ухааны доктор зэрэгтэй. Улсын хурлын гишүүн учрал нь 2007 онд 7-оос 8 онд их засаг олон улсын их сургуулийн туузын дэд дарга 2010 оноос 16 онд Royal Academy, Royal олон улсын дэд сургуулийг үүсгэн байгуулагч ерөнхий захирал 2012 оноос 14 онд нийслэлийн Монгол Ардын намын хорооны улс төрийн хэлтсийн дарга 2015 онд Монгол улсын шадар сайдын олон нийтэд харилцах бодлогын зөвлөх 2016 онд улсын хурлд дах Монгол Ардын намын бүлгийн зөвлөх 2012 оноос 2016 онд Баян Зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч 2016 оноос 2020 онд улсын хурлын гишүүн 2018-аас 2020 онд цахим бодлогын төр хорооны дарга 2020 оноос улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Байнгын хорооны хурлааны үеэр нэр дэвшигчээс асуулт асуух үг хэлэх гишүүд гараагүй болно. Инновац цахим бодлогын байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн учрлыг нэр дэвшүүлсэнийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд санал нэгтгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Инновац цахим бодлогын байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн учрлыг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо нэр дэвшигчдээс